За сайн бацгаана уу. Монгол улс Бүгнайм Солонгос улсын хооронд дипломат харилцаатах тосны 30 жилийн ойд зориулсан Монгол улс Бүгнайм Солонгос улсын харилцаа хагас жаранд эрдэм шинжилгээний баг гурлд оролцож баяр хүргэж үг хэлэх бас ийм боломж тохиосон бол миний хувьд бол нэр төрийн хэрэг гэж бодож байна. За энэ хүү эрдэм шинжилгээний хуралд бас оролцож байгаа оюутнууд, багш нар, судлаачид та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж хурлын ажиллагаанд өндрөөсөн дэр амжилт хүсье. За манай хоёр орны харилцаа, хамтын ажиллагаа хоёр талын хүчин чармайлтын үүрээр хагас жарны турш бол амжилттай хөгжиж ирлээ. За энэ хугацаанд бол хамтын ажиллагаа стратегийн түншлэлийн хэмжээнд бас ойртож бүхэл салбарт бас өргөжин тэлж байна. Хагас жаран хэдийгээр одоо богино хугацаа юм шиг боловч гэхдээ бие биенээ одоо танин мэдэх харилцан одоо ойлголцлыг гүнзгийрүүлэхэд онцгой үүрэг гүйцэтгсэн. За хоёр орны харилцаа, хамтын ажиллагааны одоо бат бэх үндсийг тавьсан ийм чухал он жилүүд байла. За олсон амжилтыг одоо хангалттай түвшин дахиулах хэрэгцээ бол хоёр оронд бол аль алинд нь байна. А бүтэн жарын болох одоо энэ жилүүдэд бол хоёр орны хооронд шинэ бүтээн байгуулалт, за өсрөнгөө хөгжлийн одоо боломжийг бүрдүүлэхийн төлөө эрч хүчтэй бас одоо бодитоор хэрэгжүүлэх одоо эрдэмтэд судлаачдын оролцоо бодлого шийдлүүд бол бас хэрэгтэй, юунаас илүү одоо чухал байна. За өнөөдөр хоёр улсын одоо худалдааны эргэлт бол 300 орчим сая ам доллар. За өнөөг хүртэл бол оруулсан Бүгнайм Солонгос улсын одоо хөрөнгө оруулалт бол 500 орчим сая ам доллар. За буцалтгүй тусламж бол 200-аад одоо сая ам доллар байгаа нь бол харьцангуй чамлалтай тоо юм. За эрдэмтэд судлаачид, улс төрчид бид бол одоо өнөөг хүртэл одоо болсон одоо энэ эдийн засгийн болон одоо хүмүүнлэгийн нөөц боломж дээрээ тулгуурлаад хүчээ нэгдэх хэрэгтэй байна. За ирэх 30 жилд бол одоо томоохон төсөл хөтөлбөрүүдийг зоригтой хэрэгжүүлэхийг бол зорж бас энэ манлайлал үзүүлж байж бол харилцан ашигтай хамтын ажиллагаа, за илүү их одоо прагматик одоо харилцааг бол бий болгож чадна гэж бол би үздэг. За боловсрал, эрүүл мэнд, соёл, мөн одоо аялал жуулчлал, эрчим хүч, уул уурхай, төмөр зам, хөдөө аж ахуйн одоо салбарт бол иргэд хоорондоос бүс нутаг хооронд одоо эрчимтэй хөгжүүлэх чиглэлээр хоёр орны эрдэмтэд судлаачдын одоо хамтарсан шин бүтэц судалгааны нийгэмлэг одоо байгуулж улам их эрч хүчтэй ажиллахыг бол та бүхэндээ уриалж байна. Энэ шинжлэх ухааны хүчийг төрийн бодлого болгоход бол эрдэмтэн судлаачдын хүчин чармайлт бол юунаас ч илүү их одоо чухал, одоо зайлшгүй хэрэгтэй юм аа. За ингээд эцсийн хэлэхэд бол би одоо хамтдаа бүс нутагт төдийгүй дэлхий дахина их тайван хөгжил цэцэглэл, за ирээдүйн сайн сайхны төлөө хүчээ нэгтгэж хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ойг тохиолдуулан шинэ бүтээн байгуулалт өсрөнгөө хөгжлийн томоохон боломж одоо бүрдэж байна гэж үзэж байна. Илүү их одоо тодорхой боддоор хэрэгжүүлэх бас энэ үйл ажиллагааны төлөвлөгөөг эрэлхийлсэн. За дараагийн одоо түншлэлт хүргэх ийм үр дүнтэй эрдэм шинжилгээний хурал болохыг одоо болох одоо ийм болохыг одоо үлзийтэй одоо энэ сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Та бүхэндээ ингээд та бүхнийхээ ажилд өндөр амжилт, за эрүүл их сайн сайхныг хүсэн ерөөё. Баярлалаа.